Эрхэм гишүүдэд энэ өглөөний мэнд хүргэе. Монгол улсын ирэх жилүүдийн макро эдийн засгийн нөхцөл байдал төсвийн бодлогын талаар энэ намрын чуулган нээгдээд 2 өдөр бид нар ярилцлаа. Намрын чуулган эхэлсэн өдрөөс эхлээд манай намын завсарлага авсан гол шалтгаан нь хөгжлийн дунд хугацааны бодлого буюу Монгол улсын ирэх 5 жилийн хөгжлийн төлөвлөгөөг хэлэлцэж батлаагүй байхад дунд хугацааны төсвийн хүрээний мэдэгдлийн төсөл, тэр хүрээнд төсвийн орлого, зарлага, тэнцлийн талаар 2 3 жилийн төлөвлөгөөг ярьж эхэлж байгаа нь зарчмын хувьд буруу гэж үзэж байгаа юм. Хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн 4-ийн 1-ийн 6-ад Монгол улсыг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл. Энэ Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэхэд чиглэсэн хөгжлийн зорилтот хөтөлбөрт нийцүүлсэн улс, салбар, салбар хооронд болон бүс орон нутгийн уялдааг хангасан зорилго зорилт, хүрэх үр дүн, нөөцөд суурилан боловсруулсан төсөл, арга хэмжээг агуулсан улсын хөрөнгө оруулалтын хөтөлбөр, тоон болон чанарын шалгуур үзүүлэлт бүхий дунд хугацааны нэгдсэн төлөвлөлтийн баримт бичгийг гээд заасан байна. Би нэг юм дээр л их гайхаад байгаа юм. Ирэх жилүүдийн энэ хөгжлийн бодлого, чиглэл, стратеги ярьж тодорхойлоогүй байж төсөв, санхүү, хөрөнгө оруулалт энэ талаар урьдчилан одоо энэ яриад хуваарилаад сууж байгаа нь гайхал төрүүлж байна. Хэрвээ хувийн хэвшилд та бүхэн өөрсдөө ажиллаж байсан бол хэзээ ч ийм зүйл хийхгүй байх аа гэж би бодож байна. Иймд нэг бол төсвийн тогтвортой байдлын тухай хуулиндаа өөрчлөлт оруулах ёстой. Ингэж байж одоо хөгжлийн төлөвлөлт энэ чиглэлгүйгээр төсвийн хүрээгээ баталж байж сурцгаах хэрэгтэй байна. За, бид эхлээд засгийн газрын өргөн мэдүүлсэн дунд хугацааны төсвийн хүрээний мэдэгдлийн төслийг хэлэлцсэний дараа ирэх 2026 оны төсвийн төслийг ярих байтал 2 өдөр энэ төслийг л холиод хэлэлцээд эхэлсэн ийм зарчмаа зөрчөөд явж байгааг одоо энэ байдал бол илтгэж байгаа. Тэгэхээр энэ талаар дэгийн тухай хуулиар нэг мөсөн зохицуулахгүй бол ерөөсөө болохгүй нэ гэж харж байна. Жилийн жилд л төсөв тэгээд энэ төсвийн хүрээний мэдэгдлийг ингээд зэрэг хэлэлцүүлээд байдаг энэ гажиг тогтолцоогоо ер нь хэзээ өөрчлөх юм бэ? Засгийн газар ерөнхий сайд, сангийн сайд, эдийн засгийн хөгжлийн сайд нар ирэх жилийн төсвийн төслөө боловсруулад улсын их хуралд орж ирж танилцуулж байна. Гэтэл төсвийн төсөл нь тэтгэвэр нэмэх 6%, нөөц буцаан олголт 2-оос 5% гэснээс өөр тийм онцгой зүйл ерөөсөө харагдахгүй байна. Эдгээр нэмэгдлүүд чинь нэг хүнд 100 мянган төгрөг ч хүрэхгүй. Ингээд энэ нь инфляцид идэгдээд ямар ч үр дүнгүй болох нь харагдаж байгаа юм аа. Үүнийг л одоо их том зүйл шинэчлэлт реформ эхлэл гээд ингээ яриад байгаад болохгүй л дээ. Тэгээ татварын нөгөө цогц реформ, нийгмийн болон эрүүл мэндийн даатгалын тэтгэвэр тэтгэмжийн шинэчлэл бодлогууд хаана вэ? Сүүлийн 8 жилийн хугацаанд энэ олон зүйлийг хийчих хугацаа бол зөндөө л байсан шүү дээ. Энэ хугацаанд та нарын яриад байгаа энэ гоё гоё үгтэй уриа лоозон энэ мөрөөдлийн үлгэрийг одоо Монголын ард түмэн дийлэхгүй эхнээсээ ядуурх нь ядуураад бүр ядуураад өвчин зовлонд баригдаад үхдэг нь үхээд одоо дуусч байна. Хэзээ энэ бүхэн чинь эхлэх юм бэ, сайд нар аа? Улсын их хурлын эрхэм гишүүд ээ хэн хариуцлага хүлээх юм бэ? 2026 оны төсвийн бодлого нь хүний хөгжил, хувийн хэвшил. За, Улсын их хурлын гишүүн Цэндийн Баатар.